дахин гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 2-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2023 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн банк оронд шилжүүлсэн билээ. Төсвийн банк ороо 2023 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг банк орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн тул эцсийн хувьбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэмшүүдээ гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулсан талаарх төсвийн банк орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.